Сайн байцгаана өрхөм үзэгчид та бүхэндээ 2026 оны 3 дугаар сарын хамгийн ихний 7 хоногийн даваа гарагийн мэдээг айлтган дэвшүүлж байна. ДБС-ийн мэдээний албан сэргэлтэн бэлтгэдэг төмөсийн мэдээлэл хөтөлбөрийнхөө ээлж шинэхэн дугаараа танилцуулъя. Та бүхэн өнөөдрийн аймаг орнотын онцлог мэдээлэлд анхаарлаа хандуулаарай. Эхнэмдээ хүүхэд зурагчдын эрүүл мэнд аюулгүй орчинд сурч хөгжих эрхэн зөрчигдөж байгаа талаарх мэдээллийн мөрөөр бид тал талын их сурвалжийн байр суурьдыг ханган дараах сурвалжилгыг бэлтгэлээ. Үзэгч та бүхэн анхаарлаа хандуулна. За үзэгчдээ ДБС-ийн иргэдээс ирүүлсэн гомдлын мөрөөр бэлтгэсэн мэдээ сурвалжлууд бол хийгддэг байгаа. За тэгвэл энэ удаа Дархан аймгийн 16 дугаар сургуулийн суралцдаг хүүхдүүдийн эцэг эхчүүд, хэд хэдэн эцэг эхчүүд бол манай телевизэд хандаж гомд саналтай байгаагаа илэрхийлсэн. За энэ ямар учиртай гомд санал вэ гэхээр миний ард харагдаж байгаа 16 дугаар сургуулийн төв өдний зүүн гарталт байрлалтай за хоолны буфет байгаа. За энэ хоолны буфет зарж байгаа хүнсний бүтээгдэхүүн жишээлбэл ороомог болон бууцан урьдын дотроо түүхий. За пиршгийн нь бол маш их хэмжээний тос агуулсан. За дээрээс нь кимбаб нь бол дотроо удаа нь бол түүхий байдгаа. За эдгээр хүнсний зүйлсийг хүүхдүүд идэж хэрэглэснийхаа дараа хэдэн хүүхдүүд оройн гүйлгэж суулгах болон хордлогын шинж тэмдэг илэрч гидсэн базалсан гэсэн мэдээллийг бол өгж байгаамаа. За тэгэхээр үүнтэй холбоотой мэдээллийг бол бид бүхэн сургуулийн захиргаа, за сургуулийн эмч болон тухайн буфетийг ажиллуулж байгаа хүмүүсээс тодруулан та бүхэндээ хүргэе. Үзэгчтэйний харж байгаа энэ зураг бол 2026 оны 2 дугаар сарын 27 оны өдрийн нөхцөл байдал буюу эцэг эхчүүдийн бидэнд илгээсэн зураг юм а. Ингийн хүн нүдэн баримжаагаар харахад л гурилан түүхэрсэн, удсан тосон шарсан нэлд харагдаж байгаа юм. Гэтэл энэ бол хүүхдүүдийн орчин. Хүүхдийн эрүүл мэндтэй холбоотой маш эмзэг, дээд зэргийн хүнсний чанар стандарт хяналт яригдах ёстой асуудал билээ. Эцэг эхчүүдийн хувьд ямар гомдолтой байгаа вэ? Юун дээр хэн шалгал сайн хийгээсэ гэж бодож байна. Хүүхдүүдэд нь ямар шинж тэмдэг илэрсэн бэ? Энэ тухай ярихгүй юу? За энэ хүүхдүүдэд одоо ийм түүхий хянтаа ороомог ийм амар тостой юм хонцсон ийм муха пишгийдэж жохон зарж байгаад бол мэдээж хэцүү шүү дээ. Хүүхдүүдийн гид цодоод ирэхдээ ямар байх вэ? Эрүүл мэндийн шаардлага хангаагүй тэгээ өөрсдөө гаднаас хийж авчирдаг гэж байгаа ийм байж болохгүй шүү дээ. Цайны газар ажилладаг байхдаа хүүхдүүд ч гэсэн болдог байсан. Орон хоолонд идэж байгаа лайрж байгаа мөгөнд заруулаад юм аваад бас хөөрхөн болчтой байсан. Одоо ямар ч тийм боломж байхгүй. Хүүхдүүд завсаргааны 5 минутанд амжиж нэг тэндээс юм авдаг. Яалтч юу авч үсгээр авч иддэг гэж байгаа. Тэгээд оройн юм маргааш нь гидсэн баацлаад гүйлгдэг гэж байгаа юм чинь. Энэ дэр сургууль болон сургуулийн захиргаа яагаад анхаардахгүй юм бэ? Багш нар ч гэсэн мэдсээр байж харсаар байж хажуугаар нь явж хүн болгон харж байгаа. Тийм байхад яагаад уугаа нэг ингээд өнгөрөөгөөд байгаа юм бэ те? Яагаад хүүхдүүдэд ийм муухай юм зараад байгаа юм бэ? Энэ зарж байгаа хүмүүс ч гэсэн яагаад ийм сэтгэлгүй байдаг юм бэ? Хүүхдийн хотоор тоглож болохгүй ш. Хүүхдүүдийн эрүүл мэнд яах вэ гэж хэцүү шүү дээ нэрээ. Дандаа ийм юм байдаг гэж хүүхдүүд хэлжээ. Эндээс сургуулийн захиргаа болон багш нар анхаармаар байна. Сургуулийн эмч хангах, эрүүл ахуйчдаа юу гэдэг тэр нь бүгд анхаарах хэрэгтэй байна. Энэ сургуулийн хүүхдүүдийн хоолн дээр. Бэршгэнд нэг удаа гурилан жоохон төөх байсан. 2 дугаар үлдэлд энэ орж эхлээд энэ их чирээд нэг удааг байсан. Би ер нь дандаа бэршгэ авч зарим үед тосон жоохон ихтэй гурилан жоохон том байдаг. Хитрхи юутай нэг амар тостой байдаг гэсэн. Энэ бэршгэ мантан ороомгоо нэг оролттой учраас давхар оролттой учраас нэг нингээ ороочхол задарчлаг тийм үйл ажиллагаа тэрвэрлэж чаданд яатсан. Бэршгэ болохоор зөв ийм л бэршгэ одоо гарч байгаа шүү дээ ерөөсөө. Тэгээ одоо өнгөрсөн 7 хоногт зарж яснаас арай өөр л одоо шаргацсан байдалтай харагдаж байна. Яг өнгөрсөн 7 хоногийн зургнуудыг бол манай найруулагч бол гаргаад харуулж байна. Одоо тэгээ яг тухайн үедээ нэг юм нингээ илтсэн байж болно шүү дээ тийм үү. Нингээ илтэж тэмэглэл гарсан баг. Тэрнээс биш одоо би яг сайн юу ахгүй нөө. Ингээд гарсангууд нь ирээл би зарж байгаа учраас. За танах одоо хувь компаниуд те тусгай зөвшөөрөлтөй хоол хүнсний үйлдвэрлэлийн чиглэлээр зөвшөөрөлтөө юу? За мэргэжлийн хэлтийн байгууллага хизээ хамгийн сүүлд одоо танаа яг үйлдвэрлэлээр шалгалт хяналт орсон бэ? За чи оны өмнө орсон. Оны өмнө ирсэн манай дээр. Манайх анх зүгээр 2005 оноос үйл ажиллагаагаа эхлээд одоо тэгээд далах нарийн ба ойр зүрийн чиглэлээр ийм юмнууд хийгээд явж байгаа. Танах ер нь энэ үйлдвэрлэлд ямар стандартыг баримтлж ажиллаж байна одоогоор? За яг л чиглэлийнхаа дагуулаад явагдаж байгаа шүү дээ. Бид нар үйл ажиллагаагаа үйлдвэрлэл чи хаана гэдэг вэ? Хошин дархан. Одоо ер нь эцэг эхчүүдээс бол олон санал ирээд хүүхдүүд оройн очоод гидсэн гүйлгээ суулгасан бадлсан ийм шинж тэмдгүүд илэрж байгаа болохоор цаашдаа ер нь үүн дээрээ сайн анхаарч ажиллахгүй бол тийм ээ.
Асуудлын мөрөөр бид 16 дугаар сургуулийн захирал даван ямаас тодрууллаа. Сургуулийн гуан зачаалаа дийлхгүйгээс үүдэж 2020 оны 9 сарын 1-ээс сургуулийн төв үүдний дэргэд энэхүү буфетыг ажилуулж эхлэх шийдвэр гаргасан гэлээ. Учир нь хүүхдүүд завсарлагаанаараа идэх зүйл авахын тулд гадагш гарч гүйлдэд байдаг учраас ийм шийдвэр гаргахад хүргэсэн гэж тайлбарлалаа. Буфетний эрх авсан энэ хүмүүсийн үйл ажиллагааг хянаж шалгасан юм уу? Туршлагатай хүмүүс юм уу? За одоо нөгөө юу гэдэг чинь зүгээр анаа зах нь бэршийгээ шарж байгаа тос нь ямар байгаа юм те? За нөгөө буузаа ороомгоо жигнэж байгаа те нөхцөл байдал нь ямар ган тэрэн дээр нь хянал шалгалт тавих шаардлага байгаа юм шүү. Яг тэр энэ хоошоогоо тэр хүнсний үйлдвэрийн тэрлөөнийг цэгтэй байдаг л гэж сонссон. Яг очиж бол үзээгүй. Тэр яг ямар газар юу байхыг юм бол сайн мэдэхгүй байна. Ямар ч гэсэн энэ чиглэлээр бол лавл миний мэдхээр бол 5-аас доошгүй жил ажилтсан л гэдэг мэдээлэл. Урд нь ийм төрлийн юм зардаг эмэгтэй гэдгийг бол ерөнхийдөө мэднэ л дээ. Зах дээр жимс зардаг энэ төр тиймэрхүү юу байсан. Худалдааны хувьд бол их дээр үеэс юу хийжсэн хүн болно. Мөн байна. Ер нь бол ерөнхийдөө хүний нь бол мэднэ. Гэхдээ одоо болохгүй л наадах чинь хаалгах тухай л ярина шүү дээ. Тэгээд хаах бол амархан л да. Одоо танах юм зарж хэрэггүй хэл би шаардлага тавьчихдаг. Харин зүгээр дараагийн ийм үйлчилгээ эрхлэх хүн олох энэ төр гэдэг бол биднээс ажил болол үлдэнэ. Ер нь олдохгүй болоод энэ ирсэн шүү дээ. Одоо би дараагийн гаргалгаа надад энэс олддоггүй юм байна лээ бас. Ийг тэгж дурын хүн болгон хийгээд байж бас хэцүү юм байна лээ. Зарж байгаа бэршхий, за тэгээд кимбаб, урлан бүтээгдэхүүн те эдгээр хүнснүүдийг өөрийн гараар шалгаж идэж үзсэн үү? Хэрэгэлсэн хүүхдүүд болохоор юу гэж хэлж байгаа гэхэлэр гурилан түүхий байна. Маш их одоо муу тосон шарсан одоо мэдэгдэж байгаа бичлэгэн дээр харагдаж байгаа. Зүгээр ингээд шахахад л тосон ингээд урсаж хайлаад урсаж байгаа. За тэгээд эцэн хүүхдүүд нь орой гэртээ очиод гүйлхэх, суулгах, гидсэн бацлах юм анхдагч одоо юу гэдэг хордлогын шинж тэмдэг илэрж байна гэдгийг ярьж байгаа. Тэгэхээр цаашдаа энэ буфет чинь үйл ажиллагаа явуулсаар байх юм уу? Чанар хүнсний аюулгүй байдал дээр нь яг ямар хяналтыг тавьж байгаа юм бэ? Тэр нарийн зүйлс дээр нь яаж анхаарах вэ? За тэр яг мэрэгжлийн үүднээс нөгөө ариутгал, ариун цэвэр энтер гэдгийн үүднээс яг шууд харьцдаг хүн бол манай эмч байгаа. Та нар бас эмчтэй энэ талаар ярилцаад үз. Зүгээр цаашдаа ингэж ажилуулах тухай юмыг бол би нэг их энийг ажилуулчих гэж цаашдаа ажиллах ёстой гэдэг байдлаар улаан цайм гөрдөж зүтгээд ах сонирхол бол байхгүй. Асуудлын мөрөөр бид мөн 16 дугаар сургуулийн эмчээс тодруулга авахар хандсан боловч миний мэдих асуудал бишгээд мэдээлэл тайлбар өгөхөөс илт татгалцсан юм. Наадаш би мэдээлэл өгөх шаардлага байхгүй. Сургууль дээр мэдээ зарж байгаа хүнсний бүтээгдэхүүн сургууль юуны тулд эмч байгаа илээ. Үгүй надад яг шинжлэх үүднээс ийм одоо надад чинь би аваа шинжилгээнд өгөөд ингэ ирэх нэгдүгээр байхгүй тухайн байгууллага чинь яагаад ирэх нь байдгүй байхгүй эмдэг юунаас цаанаасаа юунаасаа одоо энэ хуудас юутай байдэ шинжилгээний бичгийг ингээд улирлууллаа надад өгдөг өдөр тутамж өгөх боломж байхгүй. Эцэн хүүхдүүд нь орой гэртээ хараад гидсэн гүйлгээд энэ гидсэн базлаад энэ гэж байгаа тохиолдол юм чинь яг тэгэхээр надад хамааралгүй би мэдгүй тий би яг энэ дээр мэдээлэл өгөх боломж Ерөнхий боловсролын сургуулийн орчинд хоол хүнсний чанар аюулгүй байдлын асуудал нэгэнтээ орхигдчихэ. Хүүхэдтэй ээлгүй, хүүхдүүдийнхээ эрүүл мэндийг анхааралгүй хаяж, ходоод руу нь орж байгаа хүнс нэтгэх итгэлж эцэг эхчүүдийн дунд алдарсан байна. Мэргэжлийн байцаагч нар ажилдаа хариуцлагатай хандаж, хянал шалгалтаа эрчимжүүлэх, сургуулийн захиргаа болон эмч тэргүүтнүүд өдөр тутмын хяналтыг өндөрц тавьж байх, тогтолцооны төвшөнд анхаарах шаардлагатайг бид энэхүү мэдээллээр онцлохыг хүслээ. Дараагимдээ дэлхийн 88 оронд 260 салбартай бүгд найрамдах Солонгос улсын соёл спорт, аялал жуулчлалын яамны дэргэдэх Сэжүн институт сангийн харьяа Дархан Сэжүн институтын хичээлийн нээлтнээс бэлтгэсэн мэдээллийг одоо хүргье. Солонгос хэл соёлын Дархан Сэжүн институтын 5 жилийн ой 12 дахь удаагийн хичээлийн нээлтийн ёслол өнөөдөр буюу 2026-ны 3 дугаар сарын 2-ны өдөр ёслол төвлөрөөр зохион байгуулагдлаа. Тус институт нь жил бүрийн 2 болон 8 дугаар сард элсэлтэй авч хичээлийн нээлтийг хийдэг уламжлалтай. Өнөөдрийн нээлтийн өдрөөр захирлын мэдчилгээ, хөдөө аж ахуйн их сургуулийн мэдчилгээ, Солонгос багшийн мэдчилгээ, K-pop одуу бүжгийн үзүүлбэр, Дархан Сэжүн институтын танилцуулга, инженерийн их сургуулийн танилцуулга болон азан тодруулах сугалаагаар үргэлжилсэн юм а. Анх
нээлттэй хийснээс хойш өнгөрсөн 5 жилийн хугацаанд нийтдээ 1100 гаруй оюутан амжилттай төгсөгч. Мөн Солонгос хэлний топик шалгалтын 4-өөс 6 дугаар түвшний 50 гаруй төгсөгчийг бэлтгэж 100 гаруй оюутан Солонгос улсад тэтгэлэгтэй суралцж байгаагаас институтын сургалтын чанарыг бэлтгэнэ харж болно. Хүдэж их сургуулийн дэргэдэх Дархан Сэжүү Хагдан Солонгос хэл соёлын төв нь бол 88 улсын 256 салбарын нэг гэж ойлгож болно. За гадуур одоо үйл ажиллагаа явуулж байгаа Солонгос хэлний дамжаа явуулдаг төвүүдээс юугаараа ялгаатай вэ гэвэл бүгд Солонгос улсын соёл аялал жуулчлалын яамны харьяа Монгол улсад байдаг 4 одоо албан ёсны төв байдаг. За 3 нь бол Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулдаг. За орон нутагт үйл ажиллагаа явуулдаг цорын ганц одоо төв нь бол манай Дархан улс аймагт их сургууль дээр үйл ажиллагаагаа явуулж байна. За одоо бол нэг 12 дахь удаагийнхаа хичээлийн одоо нээлтийн үйл ажиллагааг өнөөдөр эхлүүлж байна. Одоо гол онцлог нь болохоор түрүүний миний хэлсэн бүгд Солонгос улсын соёл аялал жуулчлалын яамны харьяа төв учраас Солонгосын техник инженерийн их сургуультай бол хамтарч энэ төвийн үйл ажиллагаагаа явуулдаг. За инженерийн их сургуулиас одоо багш нар маань ирж хичээлээ заан дээрээс нь манай сургуулиудаа Монгол багш нар бас хамтраад сургалтаа явуулна. За тэгээд топикийн одоо хэлнийхаа оноонуудыг аваад шаардлага хангасан хүүхдүүд бол 12 дугаар ангиад төгсөөд Солонгосын ганцхан одоо инженерийн их сургууль биш, ер нь Солонгосын бүх ихтэй сургуулиудад суралцах одоо эрхэн нэгдэн. За дээрэс нь Хүдэж их сургууль суралцсангаа хэрвээ энэ Сэжүү Хагдан төвдөө сурж байгаа бол 2 дээр нэмэх 2-оор хос хөтөлбөрийн хүрээнд Солонгосын инженерийн их сургуульд бол суралцах боломжтой. За тэгээ энэ дээр бол бүх насны ангилал харгалзахгүйгээр Солонгос улсад ажиллах, амьдрах, сурах энэ бүх одоо хүмүүст одоо Солонгос хэлний маш чанартай сургалтыг албан ёсных нь одоо байгууллагатай хамтарч явуулдаг ийм төв гэдгээрээ онцлогтой юм аа. Дархан Сэжүү институтад бүхий л насны хүмүүс суралцах боломжтой. Үүний тод илэрхийлэл 60 гаруй настай цолмын юм аа. Хэлтэл хөлтэй гэдэг шүү дээ. Тэгээд ер нь бол бас нас ахмад насны улсуудад бол янз янзын өвчнөөс сэргийлэх, мартах ухаанаа одоо тэлэх гэдэг ч юм уу ингээд ер нь зөндөө бол маш их онцлогтой гэж би боддог. Өөрөө одоо ингээд 2 дахь хэлээр сурч байгаа хүн л дээ. Цаашдаа ч би бас ер нь хэлийг суралцсан гэж бодож байгаа тийм. Эхнийд нь би яг Унгар улсад би 5 жил их дээд сургууль суралцсан байгаа. Тэгээд Унгар хэлтэй одоо Солонгос хэлийг сурч байна. Ер нь цаашдаа бас Япон хэлийг бас сонирхож суралцнаа гэж ингэж бодолтой байгаа. Ер нь яг Дархан Сэжүү институтыг онцлог юм бэ гэж энэ Дархан Сэжүү институт нь бол дэлхийн 88 орнд 256 салбартай энэ томоохон. За Солонгос улсын аялал жуулчлал байгаль орчны яамны албан ёсны харьяа ийм сургууль байгаа. Дархан улс байгууллагын одоо 5 дахь жилийнхэн өөрөг үзэж байгаа ийм сайхан институт. Бас энэ сайхан залуучуудтай ирж хүчийг авангаа хамтаа хэлийг сурч дэлхийн нийт голбоочилж байгаа үед бол хэл маш их хэрэгтэй шүү гэж уриалж байна. За одоогоор 2 жил болж байгаа. 2-ын бие ангийн сурагч сэрцдэг байна. Арай бусад сургалтуудаас арай өөр бусад хамт олон айгүй хөөрхөн эерэг хооронд харилцаж байгаа байдал нь айгүй хөөрхөн. Тэр байдлаараа надад таалагддаг. 2 дахь жилдээ суралцж байгаа. Тэгээд 2-ын ангийн бие их уян гоо. Тэгээд Дархан Сэжүү Хагдан суралцсанаар бол миний хувьд одоо ингээд эхний ингээд удирлаа төгснөхийн дараа ингээд 100% ингээд үнэлгээтэй зогсож чадах юм бол ингээд дараагийн удирдалтаа үнгүй сурах тэтгэлэг олгодог. Тэгээ бас айгүй чанартай сайн заадаг хүүхдэд ер нь их ойлгуулж чаддаг. Багш нар нь айгүй сайн дандаа топик 6 хоногтой. Дархан Сэжүү институтад зах зээлийн ханшнаас хамгийн их юм дүнээр буюу 3 сарын 180 мянган төгрөгийн төлбөртөөр мэргэжлийн Солонгос болон Монгол багштайгаар хэлний хөтөлбөрт хамрагдах бүрэн боломжтой байлаа. Тус институт нь сургуулийн байршлаа өөрчилж Дархан Хүдэж их сургуулийн дотор байрны 115-д шилжин ажиллаж байна. Холбогдох утасны дугаар 9924 1553 9980 9151. Онцлог сэдвээр бэлтгэсэн мэдээлэл танилцуулъя. Дархан хотноо шинээр баригдаж байгаа барилга орон сууцнуудад ямар хяналт шаардлага тавигддаг вэ?
Дархуул аймагт 2026 оны 1-р сарын байдлаар нийтдээ 21 төслийн 4820 айл өрхийн орон сууц баригдаж байна. 2025 оны тухайд 1318 айлын орон сууц ашигланд оржээ. Зөвхөн 2026 оны 1-р сарын хугацаанд л гэхэд 144 айлын орон сууц ашигланд орсон байна. Аймгийн газрын харилцаа барилга хот байгуулалтын газраас мэдээлж байгаагаар 2026 онд Грабкасаа саатахгүй бол нийтдээ 1500 орой айл өрхийн орон сууц ашигланд орох төлөвтэй байгаамаа. Ингэхдээ метр квадратын дундаж нь 3 сая 500 мянган төгрөгөөс 4 сая төгрөгийн хооронд хэлбэлцэж байгаа бол хамгийн бага нь 1 метр квадрат нь 3 сая 200 мянган төгрөг, харин хамгийн өндөр нь 1 метр квадрат нь 8 сая 600 мянган төгрөгийн борлуулалтын ханштай байна. Монгол улсын 2 дахь их айл Дархан хотын газарт орох хот буюу дэд бүтцийн хөгжил жилээс жилд өснө нэмэгдэж улсын эсийн хөрөнгө оруулалт ихсэж байгаатай холбогдуулан мөн Улаанбаатар хотоос дайжих иргэдийн хөдөлгөөн Дархан хот руу чиглэж байгаа нь барилгын салбарын хамгийн орой ачааллын үеийг үүсгэж байгаа гэлтэй. Гэхдээ иргэд захиалагчид шинээр ашигланд орж байгаа барилга орон сууцнуудад ямар шаардлага тавьж тухайн барилгаас захиалагчид юуг илүү чухалчилж байгаа вэ? Хурдан байраа бариад олон зүгээр байраа борлуулахыг л бодож байгаа чанар дээр ер нь анхаарах юм байхгүй болсон гэлж лирэн үзэж байгаа. Юуг нацалж харах вэ? Шинээр бүгөө өөрийгөө байраа авч байгаа төсөөлвөл ер нь бол цутгалтыг харна. Байрны цутгалтыг харна. Тэгээд дулаалга ямар материалаар хийсэн бэ? Тэднээс нь ерөнхийдөө харна да. Цахилгаан, савн бүх талаас л харах хэрэгтэй. Хамгийн чухал нь юу гэж бодож байна? Хамгийн чухал нь бол дулаалт шүү дээ. Чанар чухал шүү дээ. Төсөөр байгалийн эрсдлээс хамгаалах тийм юм чухал. Барилгандаа хэрэгжилж байгаа материалууд нь сайн чанартай байна уу? Тэгээд оршин суугчдаас илүү сайн асууж ижил, сайн судалж ижил орохгүй бол эн чинь бас хямдхан биш байгаа үнэтэй байгаа учраас хүмүүсээс сайн судалж ижил ороорой гэж хэлмээр. Би энэ Дарханд баригдаж байгаа барилгыг ер нь судалж үздэг хүн л дээ. Өөрөө барилгын мэргэжлэг хүн болохоор өндөр үнэтэй тэгсэн мөртөө ямар чанарын баталгаа байхгүй. Нэг гадар хөдлөх гэтэл ямар ч найдвар бос тийм барилгууд байгаа учраас Дарханд бол асар их олон барилга байгаа. Тэгээд баригдаж байгаас одоо энэ хан оргил баригдсанаас бол энэ парк 5 хэмэр энэ гурвал ер нь гайгүй юм бодоод гэж бодоод байгаа шүү дээ. Ер нь судалгаа хийгээд ингээд ер нь харахад орон нутаг гэдэг утгаараа ерөнхийдөө хүн ам наашаа төвлөрөн их ирж байгаа. Тэр үүднээс ерөнхийдөө хотын чиглэл үн ханштай биш. Үүний ерөнхийдөө одоо хүмүүс ирж суурьшихад хангалттай боломжийн хэмжээний байх хэрэгтэй. Тэгвэл одоо метр квадрат нь баг зарим нь 4 сая байх гэсэн шүү дээ. Захиалга өгсөн барилгааны цаг хугацаанд ашиглалтанд ордоггүй. Эсвэл амьдраад эхлэхэд ашигласан барилгын материалын чанар муу байх, цууралт өгөх, ус дулаан гоожих, дулаан алдагдал их байх гэд тоочод байвал түмэн зовлон айл өрхөөд захиалагчид үрсээр байгаа олон барилгыг бид мэднэ. Тэгвэл орон сууцны үндсэн зураг төсөл гарахаас эхлээд баригдаж дуусах хүртэлх хяналтыг хэрхэн гүйцэтгэдэг вэ? Ямар шаардлагууд тавигддаг вэ? Барилгыг чанартай гүйцэтгэхэд юу хамгийн чухал тухай бид тодрууллаа. Барилгын чанар бол маш чухал. За барилгын чанар дээр бол яг гүйцэтгэлийн үед барилгын зурагцал зохиогч, гүйцэтгэгч өөрөө тэр барилгыг захиалж байгаа гэсэн 3 чанарын хяналтын инженерүүд өдөр тутмын хяналтыг тавьж ажилладаг байгаа. За энэ хяналтыг бол маш сайн тавьж ийж энэ барилга өөрөө маш чанартай болно л гэсэн үг. Яг барилгын зурагцлын дагуу баригдсан байх ёстой. За барилгын зураг маань өөрөө зураг төсөл зохиогч тусгай зөвшөөрөлтэй аж ахуйн нэгжийн компаниар зурагцал нь хийгдэж гарч ирээ. За барилгын магадлал хийгдээд экспертээр ороод гарч батлагдсан зураг байдаг. За бид нэр бол очоод за энэ батлагдсан зургийн дагуу энэ арматур энд хийгдсэн байна уу? Хэдийн голчтой арматур байна. За хэдэн маркийн бетоноор цутгаж байна. За энэ нэгээд яг энэ зурагчлалынхаа дагуу үед бол одоо газар хөдлөлтийнхөө тэсвэрч чадварыг бол хангаж байна гэсэн ийм чанал шалгалтыг хийдэг байгаа. Шинээр ашиглалтанд орж байгаа нийтийн зориулалттай орон сууцын газрын алба, ус дулаан цахилгаан, онцгой тусгай хэрэгцээд иргэд гих зэрэг нийтдээ 20 гаруй гишүүдээс бүрдсэн улсын комисс хүлээж авдаг бол орон сууц ашиглалтанд орсноос хойш зөвшөөрүүлэн тохируулах хугацааны 1 жил болон чанарын баталгааны 3 жил гэж байдаг байна. Зөвшөөрүүлэн тохируулах хугацааны 1 жилийн тухайд тухайн барилгын компани хариуцлагыг бүрэн үүрдэг бол чанарын баталгааны 3 жилийн тухайд буруутай этгээд нь хариуцдаг байна. Мэргэжлийн хүмүүсийн зөвлөж байгаагаар шинээр орон сууц худалдан авах гэж байгаа иргэд хамгийн гол нь чанар болон тухайн барилгын дотоод буюу мэргэжлийн инженеруудын өдөр тутмын хяналтаа хэрхэн тавьж байгаа эсэхийг мөн чанартай барилгын материал ашиглаж байгаа эсэхэд анхаарах нь зүйтэй байна. Хөтөлбөр үргэлжилж байна. Дархан сумын 24-р цэцэрлэг дотоод нөөц боломжийг ашиглан коридор бассейн эсгээ биеийн тамирын заал болон тогтжуулжээ. Энэхүү шийдэл нь биеийн тамирын багш хичээлээ хэвийн заах, хүүхдүүдэд тоглонгоо бие бэлтрээ өгшүүлэх, таатай орчныг бүрдүүлсэн үлгэр жишээ туршлага болсон байна.
Дархан сумын 24-р цэцэрлэг нь сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудад тулгамддаг биеийн тамирын зориулалтын заал, орчин нөхцөлийн дутагдлыг дотоод нөөц бололцоондоо тулгуурлан шийдсэн сайн жишээ болж байна. Тус цэцэрлэг нь 2016 онд ашиглалтад орсон бөгөөд өнөөдрийн байдлаар 258 хүүхэд суралцж байна. Биеийн тамирын хичээл заах зориулалтын заалгүй байсан нь хичээлийг улирлын чанартай хязгаарлагдмал орчинд явуулах хүндрэл үүсгэдэг байжээ. Манай хаалгаар орж ирсэн хүн болгон тавтай тухтай цэвэр эрүүл аюулгүй орчинд одоо сурч хөгжих юм бололцоогоор хангана. Ажилтан болгоно ажлын байрыг тав тухтай байлгаж тухайн ажлаа одоо үр бүтээлтэй өгөөчтэй байлгахын тулд суух сандлаас нь ахуулаад одоо өдрийн 8 цаг заваа зарцуулж байгаа өрөө танхимыг нь бол яг стандартын дагуу байгуулж өгөх хичээдэг. Тэгээ оны өмнө ихэд бид нар энэ өнгөрсөн хичээлийн жилийн төгсгөлөөр энэ үүдний одоо цэцэрлэгийн хүүхдүүдийн коридор хэсгийг биеийн тамирын заал болгож тогтчулсан. Тэгээ бас төрийн маань бодлого бол бас энэ сургуулийн өмнөх боловсрол руу нэлээд дэмжлэг үзүүлж оронтойг нэлээд их хэмжээгээр нэмэгдүүлж гисэн. Жишээ нь биеийн тамирын багш гээд оронтой нэмэгдээд батлаад өгөө бид нар биеийн тамирын багшаа авлаа гэхэд тухайн хүн одоо бас сургалт үйл ажиллагаагаа явуулах орчин шаардлагатай учраас коридорын хэсгээ бас тогтчулж өгсөн. Энэ цэцэрлэгийн энэ дотор ажиллаж байгаа хамт олонны бол нөр их хөдөлмөр сэтгэл шингэсэн ийм сайхан орчин бүрдсэн гэж бодож байгаа. Бас аймаг орон нутгийн удирдлагууд бол бас энэ орчин нөхцөлийг сайжруулах тоног төхөөрөмж техник хэрэгслээр хангахад бол нэлээд дэмжлэг үзүүлж манай Дархан аймгийн одоо төр захиргааны байгууллагууд бол боловсрол руугаа сайн ханддаг гэж бас боддог. Улсын хэмжээнд цэцэрлэгийн хүүхдүүдэд биеийн тамирын хичээл заах орчин, тоног төхөөрөмж мэрэгжлийн багшийн хүрэлцээ хангалтгүй байгаа судалгаа, бодит байдалтай уялдуулан тус цэцэрлэг өргөн коридор хэсгээ судалж, орон зайн зохион байгуулалтаа шинжилэн, биеийн тамирын зориулалттай аюулгүй хүүхдэд ээлтэй заал болгон тогтчулсан байна. Биеийн тамирын талбайг яаж шийдэж болох вэ? Аль талбайгаа ашиглах вэ? Алийг ашиглавал бид эд бас үр дүнтэй байна гэж бодоод энэ талбайгаа ингээд биеийн тамирын талбай болгож ашигласан. Тэгээ энэ зөвхөн биеийн тамирын талбай дэш бүх судлагдах бүх хичээл үйл ажиллагаа энд явагддаг. Биеийн тамирч явагдана, хэл яриач явагдана, математикч явагдана. Багш нар маань одоо өглөө хүүхдээ хүлээж авахтаа ч гэсэн эндээ өөрсдийнхөө биеийн тамир дасгал хөдөлгөөний хийж биеийн тамирын багш маань бас үйл ажиллагаагаа энд явуулчихна. Тэгээ хүүхдүүд маань энд сурч хөгжиж маш их боломжтой ийм танхимтай болсон. Эцэг эхчүүд маань ч гэсэн маш сэтгэл хангалуун байгаа. Хүүхдүүд маань багшаа би жоохон тоглож байгаа гэдэг. Тэгэхээр ийм гоё танхим, ийм гоё заалтай болгож гисэн хүүхдүүдийн маань бас ийм тав тухтай орчинд байлгаж байгаа. Багш ажилчид маань бас ийм сайхан тав тухтай орчинд ажиллах боломж нөхцөлөөр хангаж байгаа бас эрхлэгчтэй бас баярлалаа гэж хэлье. За манайх энэ Эрдэнэ чимэг багшийн одоо номыг үйл ажиллагаанд ашиглаад жишээлбэл одоо гимнастикийн хэрэглэл гэхэд энд одоо бүх төрлийн гимнастикийн хэрэглэлүүд байх жишээний. Энд хүүхдүүд маань өглөө босоод дасгалаа хийхэд энэчнээс бүх хэрэглэгдэхүүн материалаа аваад бүх зүйлээ аваад энэчнээс дасгал хөдөлгөөний хийчин. Биеийн тамирын багш маань ч гэсэн энд дасгалынхаа энэ хэрэглэгдэхүүнээс аваад үйл ажиллагаагаа явуулчихна. За ийшээгээ тоглоомын хэрэгсэл гээд энд нөгөө хүүхдүүд маань одоо энэ авирдаг хэсэг, энэ нөгөө малгай хамгаалтын малгай энд болохоор бүх санамжууд нь байгаа, болохгүй бүх санамжуудтайгаа тэгээд тоглоомын хэрэгслээ шийдэж өгсөн байгаа. За цааталтаа болонгууд спортын хэрэглэл гэж байгаа. Тэнд нөгөө хүүхдүүд маань төрдөг, авирдаг, шиддэг, мөлхдөг ийм хэрэглэлүүдээ тэндээ тавьсан. 2 настай хүүхэд гэхэд ингэж ажиллаж байна. За энэ ингээд дунд бүлэг, ахлах бүлэг бэлтгэл яваад ирэхээр энд ингээд том жижигээр нь бүх насандаа ингээд ангилаад тавьсан байгаа. Ингэснээр биеийн тамирын багш хичээлээ тогтмол стандартын дагуу заах боломжтой болж хүүхдүүд тоглох, хөдөлгөөнөөр дамжуулан бие биедраа хөгжүүлэх орчинтой сургалтын чанар хүүхдийн эрүүл мэндэд эерэг нөлөө үзүүлэх нөхцөл бүрдсэн байна. Энэхүү санаачлага нь их хөрөнгө шаардахгүйгээр дотоод нөөц бололцоогоо зөв судалж, оновчтой ашигласнаар сургалтын орчныг сайжруулах бүрэн боломжтойг харуулсан бөгөөд Дархан сумын хэмжээнд үлгэр жишээ загвар цэцэрлэгийн туршлага болж байна. Дараагийн мэдээ бизнес мэдээ байх болно. Тодорхойлбол Дархан аймгийн иргэд урьдчилгаа 30% төлөөд үлдэгдлээ 2-3% төлөх боломжийг хан хүүхийн тавилга будингийн дэлгүүр санал болгож байна. За тус дэлгүүрт болохоор та бүхэн урьдчилгаа 30% төлөөд үлдэгдлээ 2-3% төлөх боломжтой. За мөн энд харагдаж байгаачлан Pocket Zero, Store Pay, Pay on аппликейшнуудыг ашиглаад за худалдан авалтын боломжийг та бүхэндээ санал болгож байна. За хан хүүхийн тавилга будингийн дэлгүүр нь аман мол худалдааны төвийн B3 тоотод байрлаж байна. Одоо та бүхэндээ будингуудыг дэлгэрэнгүй танилцуулъя. Бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За хан хүүхийн будин маань маш өргөн сонголттой будингууд маань байгаа шүү. За та бүхэн өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. За манай дээр болохоор
Энэ бол манай өөрсдөө үйлдвэрлэдэг буудан байгаа. За энэ үйлдвэрлэдэг буудан дотроо креслтэй загвар байгаа шүү. Креслтэй дархан загвар бол манай дарханд манайх л байгаа шүү. Энэ өөрсдөө үйлдвэрлэдэг байгаа. Турк технологиор үйлдвэрлэж байгаа. За буудан нь болохоор ийм агуулгах савтай, цэвэр модон рамтай. За манайх бол борлоон дээр маш сайн анхаарал тавьдаг. Хамгийн үнэтэй, хамгийн чанартай борлооны хийж өгдөг байгаа. За ингээд турк технологиор үйлдвэрлэгдсэн энэ буудан маань байна. За энэ буудан маань бас давуу тал нь та креслтэйгээ хослуулж тавих боломжтой креслтэй загвар. За креслтэй загвартаа тань таалагдж байгаа юм дөрвөлжин кресл бэж болно. Энэ бол маш хөөрхөн тух тавдаа тухтай. За сүүлд бид нар манахаас бас ингээд турклөө технологи судлаад ирсэн. За мөн энэ креслийг бас будентайгаа хослуулад хийх боломжтой байх нэ. За тэгээд мөн агуулгах сав буюу одоо ийм хараа. Энийг бас хослуулаад та үүдний өрөөндөө тавьж болно. За мөн коридордоо тавьж болно. Мөн будингийнхаа хажууд тавьдгийг шүү. За ингээд хүүхдийн хувцас одоо ингээд үйлдвэрлэгдэж байгаа. За тэгээд манайх өөртөө үйлдвэрлэхээс гаднаас бас бодингууд маань ирдэг байгаа. За тэгээд энд бол одоо суудлын том өрөөний буудан байна. За энэ суудлын том өрөөний буудаа маш дэгжин загвар энэ 2025 оны 10 сард шинэ гарсан загвар шүү. Одоо ийм памбар ийм загвар ч юу нэг тренд болоод байгаа. Суухад тав тухтай. За одоо айл үчин бас нөгөө сууд газраа сууя, унтдаг газраа унтъя гэдэг болсон байна. За энэ буудан маань болохоор ор болно. 280 урттай ор болдог бэж өнгийн буудан маань байна. Манай өөрсдөө үйлдвэрлэдэг. За энийг хүмүүс айгүй их захиалгаар хийлэгдэг байгаа. Маш их асуудаг байгаа. Аймагуд руу хүртэл манайх ингээд багаж боогоод явуулдаг байгаа шүү. За энэ болохоор давуу тал нэг хүний ор буюу хүүхдийн ор. Тэгээд энэ хараа ингээд агуулгах савтай. Доороо хөвтөн шкаф гэсэн үг. Ерөөсөө маш их юм агуулчин. Тэгээд дээр нь ингээд сайхан ингээд ор хүүхдээ өрөөндөө тавьж болно. Настай ээж аавдаа тавьж өгж болно. Өнгөө сонгоо хийлгүүж болно. Цэвэр модон арамтай. За энд болохоор 280 урттай булангийн буудангууд манад бол сонголт нэлээд өндөр байна. Одоо өнгөний сонголтч байна. За тэгээд дээрэс нь булангийн буудан бол авсаахан ор болдог. За тэгээд хэлээ талдаа маш тохиромжтой хараа ингээд ор болчих нь байна. За тэгээд дээдлийн даван хэсгээ сайхан аваад угаачих нь байна. За мөн ингээд энэ хараа агуулгах сав сайтай. Агуулгах сав сайтай. За тэгээд манай энэ сүүлд ирж байгаа энэ буудангууд маш чанартай мод цодыг хараарай. Айгуу тийм. Цэвэр модон арамтай чанар дээр бол манайх маш сайн анхаарч ажиллаж байгаа. За өөртөө ч угаасаа 10 гаруй жил буудан үлдэрж байгаа учраас буудингийн чанарыг бол маш сайн. Өнгөний сонголт байж шүү. Бэж өнгөний сонголтоо одоо дэлгүүртээр хаарл өнгө байж шүү. За тэгээд одоо булангийн буудингаас ийм өнгүүд байна. За тэгээд манайх өөртөө одоо бас ийм өргөн ор үйлдвэрлэдэг болсон. За өргөн ор үйлдвэрлэхдээ бас ингээд танд магадгүй яг дэлгүүр дээр маань бас ингээд тавих талбай маань бас багтар байгаа учраас нэгийг үзүүлэн тавиад та дэлгүүр дээр маань ирээд сайхан ингээд каталогийн маань үзэж байгаад хийсэн загваруудыг харж байгаа та өргөн ороо хийх боломжтой байх нь. За ингээд өргөн орууд бол янз янзаар хийлгүүлсэн байгаас одоо энэ айлууд ингээд харахаар зарим нь болохоор шигтгэхтэй хийлгсэн ч байна. Одоо ингээд бүр янз янзаар хийлгсэн байгаа. Тэрийг ингээд хараад энд дандаа манай өөрсдийн хараа энэ бүр 240-оор хийлгэжсэн юм айл бас байна, харангуур хийлгсэн байна. Энд бол шигтгэхтэй хийлгсэн байна. Энэ бол цулга байна. Энэ болохоос харан хэлбэртэй дээдлэн тий. За ингээ өргөн ороо та бүхэн маань хэмжээгөө өгөөд хийлгэх боломжтой байх нь. За тэгээ энэ өргөн ор маань матрас нь өөртөө манайх өөртөө үйлдвэрлэж байгаа матрас даавн хэсгийн матрасныхаа даавыг нь бас аваад угаачих боломжтой. За цэгээс сайхан юм цэвэр модон рамтай. За агуулгах сав бол хангалттай сайхан юм том агуулгах савтай. Агуулгахын битүүмжлэл аягүй сайтай. Доошоо бол ингээд шалнаас тоошроо орно гэсэн ойлголт байхгүй. Шууд сайхан битүүмжлэлтэй юм модон цэвэр модон рамтай юм өргөн ор байна. За энийг бол манайх өөрсдөө хэмжээгөө өгөөд хийлгүүлж болох нэ. За манай дээр мөн креслүүд бас янз сая түрүүн би 2 төрлийн креслэг үзүүлсэн. Энд болохоор зөөлөн тухтай памбар кресл байна. Энэ памбар креслийг бас энэ буудингийн чинь том нь буюу хосоороо гардаг шүү. Хосоороо гардаг байгаа. За тэгээ онцлог бүтээгдэхүүнээ та бүхэнд бас товчхон танилцуулаад явъя. За чанар дээр бол манайх бол маш сайн анхаарлаа тавьдаг байгаа. За тэгээ мөн манайх бас эргэх холбоотой магадгүй 1 жилийн 2 жилийн өмнө буудан аваад бас асуудал үүссэн бол манайх руу эргээд уцтаа сайхан янзлуулах боломжтой. Яагаад бол манайх өөрсдөө буудан үйлдвэрлэдэг учраас бас баг хамт олон маань гараад ингээд асуудлуудыг шийдээд явдаг байгаа шүү. За та авсан л бол таныг мартчихгүй гэсэн үг. За энэ болохоор энэ хараа. Энэ сайхан агуулгатай эндээ ингээд хүнжил гуц муц хийх юмуд бас өндөө шүү. За тэнгуүтээ ингээд сайхан ор болчихно энэ чинь. Ийм сайхан ингээд өргөн ийм сайхан ор болчихно. За ийм 240-тэй энэ буудсан байна. Одоо хүмүүс бас агир өсөр юмд агир дургу болцсон. Тэгэхээр авсаархан ийм
Будин маань ямар өнгөний сонголттой байна гэхээр ийм ногоон өнгө байна. Бас ийм сайхан цайвар саарл өнгөний сонголттой байна шүү. Та хэд маань сонголт байгаа дээр нь өнгөний сонголтууд маань олон байгаа дээр нь хүрэлцэн гэж худалдан авалтаа хийгээрэй. За энэ бол онцлог ийм юунууд байна. За манай жижиг оврын бас хөөрхөн ийм манай өөрсдөө үйлдвэрлэдэг будингууд байна. За энэ болохоор үнийн хувьд маш боломжтой тий 980 мянган төгрөгийн ийм сайхан будин гэдэг бол тий цэвэр модон араамтай порлон дээр бол манайх бол маш сайн анхаарал тавьдаг байгаа. Хамгийн үнэтэй порлоноор хийдэг байгаа. Хамгийн чанартай порлоноор хийдэг байгаа. За хоёр тохиолч хэсгийн сайхан аваад угаачдаг. За тэгээ агуулгах савтай ийм жижиг оврын будин маань 980 мянган төгрөг байх жишээтэй. За энэ будин маань номин ногоон хэрэг нь хар хөх. Тэгээд ийм бас номин ногоон өнгийн хамп энэ хоёр нь болохоор ийм гой зузаан ийм цэвэр даавуу тааран даавуу материал байна. За будингаас гадна манай дээр бас ийм камен байна. За ийм гоё мөлхөө маань байна. Энэ мөлхөө маань ингээд агуулгатай ийм мөлхөө байна. Ширээн дээр нь фризерээ яачна. За тэгээд манай өөрсдөө үйлдвэрлэдэг ийм гутлын хайрцаг байна. За энэ маань болохоор манай өөрсдөө үйлдвэрлэж байгаа учраас цэвэр модон арамтай бат бүх за хэмжээг өгөөд өнгөө сонгоо хийх боломжтой ийм сайхан хайрцаг байна. Үүдний гутлын хайрцаг буюу энэ зарим айлууд өргөн орныхоо урд яг урталт нь ингэж уртаар хийлгүүлдэг байгаа. Зарим хүүхдээ өрөөндөө хийлгүүлдэг байгаа. Зарим том өрөөнийхөө яг будингийн хажуу талд нь аятаа ингэж хийлгүүлдэг байгаа шүү. Та хаана ямар зорилгоор ашиглахаасаа шалтгаалаад та өнгөө сонгоод хийлгэх нэ. Үзэгчид та бүхэндээ бид хаан хөхийн тавилга будингийн дэлгүүрийн бараа материалыг дэлгэрэнгүй танилцууллаа. Та бүхэн дэлгүүр дээр хүрэлцэн ирээд за каталог дээрээс нь хараад сонголтоо хийх боломжтой. Энд харагдаж байгаачлан маш олон төрлийн өнгөний сонголт, материалуудын сонголт маш ариун байна. Та бүхэн хэмжээгээ загвараа өгөөд гэртээ таарах, тохирох бүх төрлийн тавилга, за ор, будин зэргийг худалдан авах боломжтой байна. Та бүхэн төлбөрийн хамгийн уян хатан, хамгийн боломжийн нөхцөлийг санал болгож байгаа. Дархуул аймгийн иргэддээ мөн тэтгэврийн насны иргэддээ урьдчилгаа 30% төлөөд үлдэгдлээ 2-3% төлөх нөхцөлийг санал болгож байна. За мөн аппликейшнуудын зээлээр та бүхэн худалдан авалт хийх боломжтой байна. Хаан хөхийн тавилга будингийн дэлгүүр нь Аман мол худалдааны төвийн B1 давхар, за B3 тод бид байрлаж байна. Та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Энэ үрээд хөтөлбөр өндөрлөж байна. Хөтөлбөрт анхаарлаа хандуулсан эрхэм үзэгчдээ баярлалаа. Маргааш 19 цагаас шинэхэн мэдээллийн хөтөлбөртөөгөө иргэд уулзъя. Баяртай үзэгчдээ.